Сайн байна уу? Намайг Даасрын гэдэг. Би Мартихаа компани үүсгэн байгуулсан. Юуны түрүүнд компани танилцуулъя. Манай компани бол одоогоор нэг 5-6 жил ажиллаж байгаа. Хүүхдээ бол бага насны хүүхдэд зориулсан тань мэдгэн контент үйлдвэрлэдэг. Үүгээрээ бид нэ боловсролыг сонирхолтой аргаар хүүхдэд хүргэх зорилгоор хийж байгаа. Одоогоор бид нэг 130 гаруй контентыг бид нэр хийж байгаа. Тэгээд энэ маань өөрөө болохоор сошиал орчинд гар утсны аппликейшнаар Univision, Sky Media гэдэргээд явж байгаа. Мөн бид нэр энэ дээрээ нэмээд бас нэмэлт ингээд нөө ном цахима ном DVD гэдэргээд бас давхар гаргаж хүүхд багцудаа хүргэж байгаа. Дараагийнх нь болж байгаа. Тэгээд ер нь бол одоогоор бид нэг Монголын 30 гаруй хүн хувь нь бол марч байгааг бол мэдчихэж байгаа хүүхдтэй хүмүүсийн бараг ихэнх нь шухам мэдчихэж байгаа. Тэгээд энэ контентыг үлдэрж байхад анх бол бид нэг 5 контент хийж зуршиж үзчихсэн. Тэгээд тэрнээс хойш одоо ингэж явсаар хагаад энэ хугацаанд 130 гаруй контент ингэж хийгдсэн байна. Бидний хувьд бол хамгийн яг ингээд чиг баримжаа нь бол боловсролыг хамгийн гол нь сонирхолтойгоор хүүхдүүдэд яаж сонирхолтойгоор хүргэх вэ гэдэг дээр илүү төлөвлөгөө анхаарч ашигладаг. Тэгээд дээрэс нь бас ер нь бол ингээд бид нэгээ бага ангийн багш нартай энэ төр аюу харилцдаг. Багш нар манай ингээд үнсэн зөвлөх болж явдаг. Тийм учраас бид нар багш нартай зориул, багш нар өөрсдөө бие дааж бас контент хийдэг, кичээл заадаг. Тийм болохоор бид нар багш нартай зориулаад энэ 7 сараас ингээд Монгол агуулгатай зургнуудыг бид нар ингээд файл хэлбэрээр оруулж өгч байгаа. Магадгүй та нарын хичээлд шаардлагатай гэвэл тухайн файлуудыг авах боломжтой. Яагаад гэхээр интернэтэд бол бид нар зураг хайхаар дандаа юу гэдэг штэ. Гадны зургууд байдаг, Монгол үндэсний зургуудыг оруулъя гэхээр боломжгүй байдаг. Тэгэхээр энийг бас хэрэгтэй бол хэлж байгаа шүү. 7 сараас манайх энэ бас ашиглагдан таад бас зураг энтрийг ашиглах боломжтой байгаа. За, ер нь бол энд ингээд намайг ингээд илтгэл тавьж ашиглаасаа яриач гэдэгсэн. Тэгээ би анх бол энэ контент үйлдвэрлэл